Тэнгэр газрын энгээр ухаанаа бэлчээж. Тэнгэр уудам алс руу нүдээн бэлчээж. Талас сайхан нутагтаан малаан бэлчээж. Таван эрдэнэ дэлхээсэн Монгол түмэн жаргалтай. Дорнод аймгийн Цагаан овоо суманд суугаа дүү оргил цэцэг хүргэн мөнгө сайхан нартаа сумын сайн малчин болсонд нь халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэл бэлгийг зориулгаар дахин хоёр дахь өдрөө залгаж байгаа. Эрхэм сайхан дүү нартаа дүүрэн баяртай төвшин сайхан бүхнийг хүсч халуун баярыг хүргэе, өшөө өрнүүн дэлгэр цалгисан халигсан их амжилтыг хүсье гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. За, нэг утас нь болохгүй байна. Дахин нэг утас байгаа. Энэ утас залгаад үзье. Эрхэмлэл болсон хүндэтгэл дүү оргил цэцэг хүргэн мөнгө сайхан нартаа гэсэн хүндэтгэл бэлгийг зориулан уламжлахаар залгаж байна. За, хоёр утас нь хоёулаа л болохгүй байх шиг байна даа. За, тэгээд дэлгэр сайхан баярын магнаа тэнэлгэж бахтам сайхан ерөөлөөр гал морин жилдээ гал морин жилийнхээ эрхэм сайхан ерөөлдөр угтаж сумын сайн малчин болсон дүү нарт нь дүүрэн баяртай төвшин сайхан жаргалыг илгээж энэ сайхан баярт мөчөөс нь орой төлгүүгээр сэтгэлийн бэлгийг нь ус дурсамж болгоод бичлэг болгоод хадгалаад өгөөрэй гэсэн учраас дурсамж болгон бичлэг болгон хадгалан үлдээе. Өвгдөөс өвлсөн эрдмээрэн өргөнжил энэ дээдийг дагуулдаг. Өвөөгийн үргэлжлэл болсон өв соёлынхоо залгамжлал болсон дөрвөн улирлыг дөрөн дээрэн өнгөрөөсөн төмөг вардан малчин дүү нарын минь яруу болдор мөнхөд бадартаваа халигтаваа цалигтаваа аав ээжийн минь сэтгэл сургаал хөдөлмөрч зан чанарыг өвлөж сумын аварга малчин болсонд чинь эгч дүүс нь үнэхээр ихээр баяртай байгаа шүү. Эрхэм сайхан дүү нар тань амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Чиний уйгагүй зүтгэл үнэнч хөдөлмөр чинь ийнхүү олонний дунд үнэлэгдэж нэр хүндтэй шагнал авч байгаад халуун баярыг хүргье. Эрүүл энх байж мал сүргэд тань өсөн дэвжиж буян хишиг тань дэлгэрч явах болтугай. Эрхэм сайхан дүү нар та эгч дүүсээс нь энэ ертөнцийн дүүрэн бүхнийг ерөөн хүсье. Өссөн бие нь эрүүл байг. Эрхэлсэн ажилдаа манлайлж байг. Асаасан галынхан төл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж байг, цалгиж байг. Дүү нар та дүүрэн баяртай төвшин сайхан бүхнийг бэлэг шэн өрөөж дуун цацлаар бэлэг барья. Удахгүй аймгийн аварга малчин цаашлаад улсын аварга малчин болохын урам дүүрэн ерөөлийг дүү нар тан өрөөж эгч дүүсээс нь эрхэм сайхан сэтгэлийн цацал мэлая. Дүү нар та дэндүү ихээр хайртай шүү. Тэнгэр газрын энгээр ухаанаа бэлчээж. Тэнгэр уудам алс руу нүдээн бэлчээж. Талас сайхан нутагтаан малаан бэлчээж. Таван эрдэнэ дэлхээсэн Монгол түмэн жаргалтай. Нарны даллагтай газар дээр хэдэм лаал гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ижигэлсэн цаг цагийн үерт дөрхөн алдаж эвдэрлэгүй цалиг түүх улбаалж өвгдийнхөө нутагт эзэн суусан шишиг дарсан дондон утаа суусан хадагтай ширмэл тойруулга дээрэн азын дүрэм бэргэтэй давхиад буухад цоожгүй малчин таных даянд ганцхан цуурахгүй сэтгэл малчин таных юм шүү. Дараа дараагийн шагналд аамай сайхнаар ойрхон бай гэж дүүрэн сайхныг өрөөж эгч дүүсээс нь сэтгэлийн цацал дуугаар бэлэг хүрэн мэндчилээ. Ходонд нь сүрэг нал айж, хойморт нь нар тулгаж, хурдын хусуур үнэн дан хавчуулж, хуйтай худган ханандан өлгөж, хурган эмэн галдаан өргөж, хөөсрөх сүгэн зэлэн дээр дүүргэж, ар хананд нь айраг бар хайж, аманд нь хишиг тогтчод, ажил бүтээмжээр дүүрч, амьдрал нь үелээр өнгөлөгдөж, авгын морин дээр галаан манаж, аваргын хүндэтгэлийг өөдөн заллаа. Үүрээр эхлэг эртэж үйлстэй, үлгэрлэл ахуй чин их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалийг сөрсхийгээд давжигдаг, золоор ирэх чөлөөг бүтээс хийгээд нөөцөлж өгдөг, зүггүй их хөдөлмөрийн үр шимээр замаан тордод тосдог бүтээлч дүү нартаа улам оргилсан амжилт өрөөе. Загалаад бичихэд тал дүүрэх, зүслэж дийлэхгүй их буйны эзэд дүү нартаа удахгүй улсын аварга болохын дэлгэр сайхан ерөөлийг өргөн дэвшүүлэн ерөөл өргөе. Эгч дүүсээс нь энэ ертөнцийн дүүрэн бүхнийг дүү нартаа ерөөн байж хүсье. Эрхэм сайхан хүсэл бүхэн нь дандаа биелэн дэлгэрч хүмүүний ертөнцөд дандаа жаргаж явах болтугай. Аав ээжийн удам судрынхаа нэр сүлдийг өндөр өргөсөн дүү нарын минь Буянзаяа дүүртүгүй жаргатугай. Үйлс бүхэн нь төгшөрч үйлс бүтээлээр дэлгэрч мандаж явах юм ашид сайхан бүхнийг өрөөн хүсье. Сүрээр дараг чимээх гал морин жилдээ гайхам сайхан илүү халигсан амжилтаар тэгш дүүрэн жаргатугай цалигтугай. Эрхэм сайхан дүү нартаа сэтгэлийн цацал мялаасан эгч дүү нарт нь энэ хорвоогийн эрхэм сайхан бүхнийг эрүүлэн саруул сайхан байж ингэчин жаргаж мөнгөчин бадарч байхын сайхан ерөөлийг бас өргөн дэвшүүлэн өрөөе. Дэлгэрэн энх амгалан төрлөөрөн төвшин амгалан дүүрэн баяр төвшин жаргалтай сар шинэдээ сайхан шинэлцгээгээрэй.